За, ингээд та бүхэндээ Тэрэлжид байрлалтай 14 айлын 1 га зуслангийн газрыг танилцуулж байна. За, ингээд яг сайхан уулын модны яг ингээд сайхан уулын модны яг хажууд, уулын модон тодорхой хэмжээгээр бас ороод, за ингээд бас төв замын одоо бас хажуу, төв зам одоо миний хурав зааж буй зүгт байна. 3 төв замаасаа 300 метрийн зам, 300 метрийн зайтай. За, ингээд яг доогуур сайхан горхи урссан. Зундаа бол ингээд сайхан горхи урссан. Тэгээ энэ уулын модны хажууд. За, одоо миний яг хуруу зааж буй зүгт юу байгаа? Мэлхий хад байгаа. Мэлхий хадны одоо бас баруун тийшээ байрлалтай. Мэлхий хадтай ойролцоо байрлалтай. За, ингээд энэ баруун гар талд нь 220 вольтын одоо тог бэлэн байгаа. Ингээд тогныхаа бас их хажууд. За, ингээд замынхаа хажууд ингээд сайхан горхитой, уултай, устай ингээд ийм сайхан байгаль тэрэл горхи Тэрэлжийн цогцлбор газар байрлалтай, ингээд сайхан уул ус хангай мод бүрдсэн ийм сайхан зуслан амралтын газар, бүх чиглэлээр ашиглах боломжтой ийм сайхан газар байгаамаа. Тэгээ ямар ч дуу чимээ, утаа унаар байхгүй, эрүүл. Тэгээд яг ингээд нэг талбай бол ерөнхийдөө тэгшхэн талбай. Одоо ерөнхийдөө эхэндээ уулын тэгш хэсэг.